За өдөр хүцхан зөвхөн зэн. За тэгээд vlog хийгээг бас удсан байна. Тэгээд яг өнөөдөр 8 сарын 11 тэгээд нэг гейминг наадам дээр очих гэж байна. Тэгээд өмнөх жилийнх дээр нь би ол очиж чадаагүй. Яг тухай үед нэг сайн мэдээгүй бас хоцорсон байсан учраас. За тэгээд энэ жилийнх дээр нь бас очих хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд тэн дээр манайхан бүгд уулзсан. Айс гэмжрээ зэн бол. За тэгээд өшөө хэд хэдэн хүмүүс Монгол жан гэмжчин за өдр гэл ирэх бах. Ойрын үед бас жоохон тоглоом тоглох гоо мэдчихэж байгаа хэрэг яах вэ? Бас амьдралаа бас болох гоод бас тий явж байгаа. Юу хэдээ бас өөрөө бас амьдралыг бас гайгүй бас тэгэл тоглоод ээж болохгүй л дээ. Бас насан туршид бас тийм байж болохгүй л дээ. Тэгээ мэдээж багаар л оруулна бичлэг боломжоороо тий. Яг бас нэг бүөр амир нэг хаалга болцсон юм шиг бодож болохгүй бас тий. За. За нэг гейминг наадам дээр очих гэж байгаа болохоор бүгдэнд нь бас бэлгтээ очие гэж бодсон. Тэгээд нэг пострууд хэмсэн бэ. Ингээ постр бүгдэнд нь хамгийн зургтай дандаа тоглоом юм. Яг л гейминг наадам байна. За тэгээ ийм пострууд байна. Бүгд нас гой гой бэлгтээ очил бас гой болоо гэд хэлээ. За тэгээд үлцэмчлэгээ дахин сууж үзээрэй. Зинзах. Яг их гэмэж байна дээ тоо. Зинзах. Захад залуу гэдэг юм яах вэ? Асуултаар үтэлсэг юм яваад байгаа. Асуултаа гүйцэх гээл нь шүү дээ. Баа ч гэж байгаа. Болон би яг юу ч бодоог байна. Та нарт оруулах нэг 8 юм байна уу? Асуулт. Зинбат хамгийн сайн тоо. Асуу юу? Яг тийм ээ. Тас өгч Асуулт бол би лээ. За тэгээ одоо шууд миний хараг хэлсэн юм уу? Ууса чиний хараг хэлсэн юм байна. Тийм үү. За чи би хөтлөр хараа. Хөтлөр ч манаас энэ яаж үүрэх юм бэ? Чиний асуулт тавих. Яа тийм анаастаа сүгэж байгаа юм чи. Эм суртэй хэлчихэж байна. Зайва. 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 Зайва
яг сайн нис гэж хэлж байгаа байхгүй. Зүгт л халыг. Энэ тэнцээд орё. Ямар тэнцээ бэ? Яа надад сэбрийн тэнцээ юм уу? Тэнцээ. Чинза хасаж байгаа байхгүй. Тэгээ биччихв. Ээ? Дискорд миний яг чичсэн болж байгаа цаг. Сүм оогаал. Дараа нэг юм нассэн. Ши энжиг юм хэвиг болчихсон. Одоо сайхан вайп мэр гоогаа гүүх юм уу нээрээ. Ши энжиг хэвиг Yes. Нэг гэр хэсэг дээр. Аа, мазаа хийм үү, яа нөө, хийм үү. Хамаг. Хамаа, орно, ай, уу, басхан. Нөхин кейп биш дээ. Кейп гэдэг дээ штэ, нөмчлэг гэдэг. Тэр чин бананаа гэдэг үхэхгүй. Тэр чин овар очар, айнар штэ. Лола сайвар нь болдаг юм байдээ. Бэрдэ утгүй. Соло голд. Тэнчэр лайтай тоглоо байж байгаа юм шүү дээ. Би өмнөдөө бол арх бодог байсан. Ядаргатай. Тэр яхархтаа бас чи анх хинтээд гэсэн шүү дээ. Одоо тэгээ хоо том юм байж байгаа. Мага мага хорно айна. Мага мага хорно юм уу гэх юм уу. Аа. Яг чи зөв энэ яг намжтал байлаа. За юу уцаа. Надад хасараа уу. За сайн байцгаана уу. Сонирхол байна. Залуучууд охтуудаа. За тэгээд хамгийн ихний үзэн бол гейм лорын үзэн нэглүүлээ. Гэхдээ зөвхөн ганцхан гейм лор гэдэг тоглоомын түүхтэй холбоотой биш, ерөнхийдөө тоглоомтой холбоотой. Тоглоомын нэр талхсан, дүр талхсан. Аа тийм дүү асуултуудыг танаар асуух юм байна шүү. За тэгээд яг хоо ихний жоох амархан асуултууд байх бол тэгээд сүүл рүү явах тусмаа илүү хөд асуултууд авах болно. I'm going to go to the house. One Punch Man дэлхэ. Тэрний цохолцсон юу яасах вэ? Нөгөө нэг юу сайн үстэй. Тэ. Тэр чинь зэг үстэй. Тэр нэг юм нөгөө үстэй One Punch. Сүүлийн хэдэн ангийн үзчихэж байгаа. Тэ орд. Тэр тасархан байлаа. Season 2 гараг юм шиг үү, тэ? 19 он хаач. Өөр одоо сонирхолтой юм шиг хаач. За, энээс 2-ыг энээс 1-ийг. Энээс 2-ыг энээс 1-ийг. Тэгээд удаа дагаж ярьдаг үстэй тавсаа. Тэгээд нөгөө дөрөв дөрөв бодлого таа. Тэгэхээр чи 12 бодлого. Цай байгаа юу? Цай ирдэг ба. Цай байгаа юу гэдэг. Баг намаа цай чи юм уу? Окей. Окей. Аа тэгээд цаа нэг. Гурван панчаа нурч хана шүү дээ. За хэн бас яг чи. Нэг колос өргөч. Нэг колос өргөч. Кола хамгийн дөрөв дээр өргөч. Ширээ наалта тавсан. Зүгээр. Таны гэр яагч уцад угаалтаа чи дэлгэлээ билээ. Тэнийс таа мэдэх хэрэгтэй шүү дээ. Текст channel юу voice channel гэдэг юм хэлцээ. Нэг хэсэг чи Skype ашиглаж байж байгаа. Тэгээд Steam intercom ашиглаж байна. Тэр аль аяг үргэлжлүүлсэн. Ялангуяа нэг RAM багтай хүмүүс бол амар хэрэгтэй байхгүй юу? Давхар Discord ажиллаад байна. Тэгээд сонголтоо сонголт хүмүүс Steam ашиглаж байгаа. Discord чи тоглоом зарна гэсэн шүү дээ. Замна. Тийм үү? Steam шиг гэж бодлаа. Дээрээ. Тэгээд тэр тав минут. Юу юу зав. Origin UK Gok тийм юм уу тайнс. Яаж тийм бид яаж чинь. Зөвхөн хамдралтай үе ирээд болоо завдаг тийм. Яас эдит их хог яач. Оо гэт юу н хав. Би тэр татаа яа мэд би юус ган
Эндээл нэг юу тэгж хийжсэн юу те? Их аргаал зүг аа. Чи Майми хотлайн нэг л тэгж хийжсэн. Dark Souls уусрах. Тэгээ тэрийн гадаа даад стрим хийжсэн намаага. Стрим хийсэн намаа. Эмэр зал. Хизүү тоглоом өстө хогийн те. Ахин ахи гэлөө. Үхэл нээш очичод хүн ботаа ингээл 5-6 удаа очилтоо нь шүү. Тэгэл энэ үхлээ унтрааж яваалаа ингээл. Амаас үгүй яа яа ингээл. Ямар ч тоглоо тоглооны цаг цаг жоо тэмүүлж байгаа. Тэгээд тэрээс тэгээд хоёр тийм лөө. За за цогц юм. Растын бид эц талаа. Ингээл. 7-8 цаг тоглосон цаа. Тэгэл нэг 20 минут илвчлэг гарч. Дундаас гоё юм ярьсан. Хайлайт уу? Юу бас юм шиг open ярилцчих гэв. Авчин. Аа тийм. Ами хараад. Би би би. Тэгвэл ч авах нь шүү. Ингээд нэг нь ярин бол боо би би би. Хараад би тааш хат. За ингээд энэ удаагийн бичлэгийн төрөлд өндөрлөө. Та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээ энэ удаагийн гейминг наадам дээр одоо группийнхэн тавлзаад бас их гоё байла. За мөн мань бид нарыг бас дэмжиж бас урмын үг өгсөн та бүхэнд бас маш их баярлаа. За тэгээд дараагийн гейминг наадам бас илүү бас гоё сонирхолтой, хөгжилтэй бас илүү бас сайн болно гэдэгт итгэлтэй байна. За тэгээд бас манай группийнхээ бас дэмжиж өгөөрэй. Би доод талд нь линк тавьсан байгаа. Бүгдээрээ сайн YouTube руу. Тэгээд линк рүү н ороод subscribe хийгээд бас гоё comment бичээрэй. Хүн болгон бас манай группийн хүн болгон бас өөрийн гэсэн онцлог давуу тал бичлэгтэй, өөрийн гэсэн бас стилтэй хүмүүс байгаа. За тэгээд юм байна. За тэгээд өнөөдрийн vlog хин төрөд өндөрлөж чинь. За тав хүн сайхан амраарай.